Зарим нь манай дэлгүүрийн бас агуулах дээр үлдчихэж, тэгээ би Аваа, би тэр цагийг авъя. хийхээр бол та нарт үлдсэнийг нь харуулна. Надад хийгээд Тэгээд Окей. Энийг надад нэг хөөрхөн хүү бэлгэсэн юм гэж байгаа. Баярлалаа. Okay, daddy. Аа, монголчууд. болохоор та нарт харагдах би тэгж тавьдаг. Ээжээ, би тэр цагийг авч. Ааваа, би хичээл хийхээс дургүй хүрээд байна. Манайхийнхан намайг бүгдээрээ хөдөөд та. Өдөө бүр намайг энэ ийм энэгээр ална шүү, завхан шүү гээд байна. Би бүр дургүй хүрээд байна. Юу вэ? За, одоо над маш чи ярина. Болоо гэж. Мэдээгүй алах гэдэг юм шүү надаа ангийнх нь. Ажил хийвэл ажлаа хийгээч тэ. Одоо би наа сургууль дээр чи очлоо. Аа, харин монголчууд. Ээж. Би нөгөө нэг хүүхэд нөгөө нэг шас бохгүй. Тэнгүүд нөгөө нэг тэр хүүхэд намайг зохиод бид хоёр зодолдсон чинь би алчаа гүйцээд ирлээ. Тэнгүүд үхлээ гээд байхлаар хаяа явчлаа. Дарчаагүй юм. Чи өөрөө барахгүй байсан юм шүү. Гүйцээд гүйцэж тэр. Шудры худраа. Нөгөө зодолдсон хүүхэд нь намайг нэг хүн намайг польдчлаа. Нэг ярьчаагүй биз дээ. Хүчин тодорхой. Гэж таа өмөрөхгүй..